Би өөрийгөө азтай хүн гэж боддог. Яагаад гэвэл би артистууд гэж харьцдаг артистуудын гэр бүлд орсон. Би олон гэрээ байгуулж байсан. Бизнес гэдэг утгаар нь сайн мэднэ л дээ. Харин Shady Records бол надад маш үнэтэй. Бүгд бие биеийнхээ төлөө гэсэн сэтгэлтэй. Нэг нь аль чадлаараа амжилт гаргаад явж байвал бид нар аль чадхаараа л тусалж дэмждэг. Би тэдний хувьд зүгээр ч нэг 50 cent биш л дээ. Бүх зүйлээ үнэгүй өгдөг. Боломжийг ч бас өгөхийг л эрмэлздэг. Тийм ээ, бид бие биендээ туслах хэрэгтэй шүү дээ. Миний хувьд Shady студи гэдэг утгаараа одоо ч нөлөөтэй хэвээр байгаа. Артистуудыг бүтээж байна. Бид зүгээр нэг дуу бичдэг улс биш. Би энэ утгаар нь л дуртай. Хөгжмийн ч гэлтгүй хувийн зүгээсээ бие биенээ хүндэтгэдэг хүмүүсийн дунд байна гэдэг бол хэр барагтай хүнд олдохгүй л тавилан. За, хамтардаг найз маань амжилтанд хүрч өөрт олдсон завшааныг ашиглаж шинэ залуусыг татан гаргаж ирдэг нь л надад хамгийн таалагддаг л да. Тэгэхэд Gemini бол хараал эдсэн сууд ухаантай. Пол Розенберг бол гайхалтай багийн удирдагч, ямар нэгэн ажил төлөвлөсөн л бол сүрд хүлээн тийм болж амжилтанд хүрдэг л залуу. M надад Дрэгээс ялгаагүй. Дре харин M-ийн төлөө юу ч байсан юм. Миний хийснээс ч ихийг хийж өгч чадах л хүн дээ. Eminem-ийн гараас гарсан бүтээгдэхүүнийг хар л да. Бүтээгдэхүүн бүр нь бүхэл бүтэн цогц нэгэн цул маш боловсронгүй юм бодогдуулсан рэп хөгжим болж чаддаг байхгүй юу? Зөв хүний олж чадахаас гадна үгийн сэтгэн бодох чадвараар нь хүмүүс тэрнийг илүү мэднэ. А тэрнээс гадна сэтгэлийн гүнд хүрдэг хэм л амжилтынх нь үндэс болж өгсөн. Тэдэнд хүрч чадахгүй зүйл гэж за бараг л үгүй. Тэд цаашдаа дийлдэхгүй залуустай. Ирэх 15 жилийн дотор хичнээн ч дуу бичиж, хичнээн шинэ хүн гаргаж ирж, хичнээн гэрээ байгуулах юм билээ бүү мэд. Би аж мэдэх. Хэн ч мэдэхгүй шүү дээ. Дараагийн Eminem гарахгүй байх. Магадгүй л байх л да. Чи одоо л ярьж юм шүү. Чи шүү. Нээрээ дараагийн Eminem гарахгүй байх л да. Би дараагийн Eminem-ийн учрыг олж барахгүй. Чамаас өөр ам байхгүй анд минь. За, дэлхий дээр дахиад тийм аимшигтай юм бий болоосой. Баярлалаа. Дахиад баярлалаа. 15 жил хамтарч амьдралыг минь балласанд. Цагаан залуу. Зүгээр шүү дээ.